Үнэхээр сайхан өртөж шүү. Үнэхээр сайхан өртөж шүү. За, Christmas bread тавтан марилцгаано. Өнөөдөр бүгдээрээ талхыг яаж хэвлэх вэ гэдэг дээр суръя. Талхныхаа зуурмгийг сайн сунгаад татсны дараа сайн хөөлөгдөг эхний хөөлт. За, тэр эхний хөөлт нь болохоор зэрэг өрөөний температур, хөрөнгөний температур, мөн одоо нойтон хөрөнгөний чинь чадал гэсэн ийм олон хүчин зүйлүүдээс болоо шалтгаалаад эсэх хэмжээ нь болохоор зэрэг хамгийн багадаа 2 цаг байдаг, тэрнээс дээшгээ. За, өнөөдрийн хувьд болохоор манай гэр нэлээд сэрүүн байсан учраас нэлээд удаан болж хөөлөө. За, тэгээд зурмгаа хэвлэнэ гэсэн үг. За, энэ бичлэгийн хийхин тулд би 2 зурмаг зурсан байгаа. За, эхний зурмаг нь болохоор зэрэг өрөөний температурт бараг л 3 цаг боллоо л да. 3 цаг боллоо. За, тэгээд ингээд сайн харах юм бол дээшгээ ингээд овоосон байна. Тэгэхээр энэ бол мэдээж хэрэг металл сав учраас хажуунаас нь ингээд сайн харагдахгүй. Хэрвээ анх талах хийж байгаа тохиолдолд бол ийм нэвт харагддаг сав, ялангуяа анх талах хийж байгаа хүмүүст бол шилэн сав ч юм уу байх юм бол одоо гадна талаас нь талхны зураг маань хэр сайн хөөж байна вэ гэдгийг хараад мэдэж авахд бол илүү нэмэр болдог. Тэгээд ингээд тэмдэг тавиад өнөхөр бол өсөж гин үү үгүй юу гэж харахад. За, ингээд дээд талаас нь харах юм бол юм гялгаар өнгөтэй байна. Тэгэд ингээд бариад үзэхээр гарт чинь наалтахгүй. Тэгээ савтаа ингээд хөдөлгөөд үзэхээр савтаагаа цуг хөдөлж гин. Хажуу тийшээгээ ингээд болгохоор зэрэг савнаасаа илүү амархан салж байгаа. Тэгээ гарт нэг наалтахгүй, савнд ч нэг наалтахгүй. Дээр нь ингээд янз бүрийн хийн цэврүүнүүд үүссэн байна. Тэгэхээр энэ бүх шинж тэмдгүүд нь энэ хөрөнгө дээшээгээ хөөсөн байна гэсэн тэмдэг. За, эхлээд хэвлснийхаа дараа энэ зовын савндаа хийж болно. Хэрвээ ганцхан өөрт чинь дугуй хэлбэртэй сав байх юм бол тэр зурмгаа ингээд тал талаас нь ингээд хэвлж дугуй хэлбэрт оруулаад дугуй савндаа хийж болно. За, энэ сав маань болохоор зэрэг гурил түрхээгүй байна. Тэгэхээр энэ дээр болохоор зэрэг гурил түрхээ. Энийг болохоор зүгээр яаж хэвлэх вэ гэдгийг бол үзүүлэх зорилгоор энийг одоо ингээд гурилдчихлаа. За, энийг хажуу тийш тавьчих. За, энэ бол яг нэг цахаа нугалж байгаатай адилхан. Цахааг ингээд нугалахдаа ингээд 3-1-ийг нугалчаад тэгээ нөгөө талын 3-1 ингээд давхарлаад нугалдаг штэ. Тэгэхээр яг тийм маягаар ингээд хэвлэнэ гэсэн үг. За, хэвлэхийнхаа өмнө өмнөх одоо хэвлэх гэж байдаг. Одоо урьдчилж хэвлэх гэж болох юм л да. Тэр нь яадаг вэ гэхээр нөгөө талхны чин гадаргуу дээр нь ийм арьс маягийн юм үүсэн, гадаргуу үүсгэн гэсэн үг. За, энийг яаж хийхийг үзүүлээ. Эхлээд гурил цацсан. Гэхдээ маш бага гурил цацсан. Хэрвээ зурмаг чин өтгөн талдаа байх юм бол бараг л гурилгүйч байсан болно. Зүгээр л чимэх гурил цацсан гэсэн үг. Тэгээ гараа одоо маш бага ингээд гурилтна. За, энийг ингэж гадаргуу дээрээ тавилаа. За, энэ бол нөгөө дотор тал. Дотор тал нь гэхээр зурмаг чинь болохоор зэрэг илүү наалтамхай байдаг. Нөгөө тал нь болохоор гадна тал нь гэсэн. Тэгэхээр зэрэг нэлцгай талаа доош нь харуулад тавина гэсэн. Энэ дээр бол за, энэ гадна тал нь ингээд дээшээгээ харж байхаар тавиарай. За, тэгээд төмөр хусуураа ашиглаад эргүүлээд тэгээд огцом ингээд татаад авна гэсэн. За, ингэж эргүүлж агаад за, энийг л хажуу тийш нь тавиадах л та. За, ингээд нэг чиглэл рүү ингээд явна гэсэн. Энэ хэрвээ ийм төмөр хусуур байхгүй бол өөрөө гараг ашиглаж болно. Ингээд чирээд явна гэсэн. Үндсэндээ болохоор гадаргуугаар нь ийм гадна талын ингээд чангалаад байна гэсэн.
гантал нь чангалаад сунгаад дотор нь бүх юм ингээд чихээд ирнэ гэсэн. Тэнгүүч нөгөө зураг чинь дээшиг ингээд аваад ирнэ штэ. За ингээд нэг 15 минут ингээд өрөөний температурт ингээд орхичихно. За энд яадгүй ихэр зэрэг тэр нь ингээд зураг маа сайхан амраад жоохон зөөлрөд ирнэ. Яг энэ шууд ингээд хөвлээд банатонд хийж болно л доо. Тэгтээ ингэж урдчилж хэвлэхээр яадаг вэ гэхээр зэрэг нөгөө дээшигээ ингээ 100-ндоо орохдоо илүү дээшигээ сайн хөөж өгнө гэсэн үг. За энийг бол ингээ зүгээр хучихгүйгээр орхичихно. Гадна талд нь ингээд нөгөө сэврээгээд тийм нэг гадаргуу үсгэж жоохон тийм хуурай гадаргуу гэсэн үг. Тэ бүр амар хатаагаад хагарахгүйгээр зүгээр дараа нь ингээд гадаргуу дээр тавиад хөвлөхээр нөгөөтг нь ингээд хөвлөх боломжтой болгож байна гэсэн үг. За энийг ингээд биш нь түлхээд хажууд жишээгээ тавьчих. За нөгөө нэг зураг маань энэ байна. За энэ нь болохоор зэрэг арай жоохон жижигхэн сав байсан учраас өсөж байгаа нь зураг маань өсөж байгаа нь илүү сайн харагдаж байгаа. Гадна тал хажуунаас нь нэг сайн харагдахгүй жиж магадгүй бол дээшиг бол сайн овоосон байна ямар ч байсан. Камерын нүдэнд бас сайн харагдахгүй жиж магадгүй л дээ. За одоо энийг гадаргуу дээрээ гаргаж тавья. Маш бага хэмжээний гурил хэрэглэн зүгээр бараг л чимэх багтал болно. За энэ бас юунаас шалтгаалаа гэхээр зурагмагны чигшлээс шалтгаална. Хэрвээ их чиглэг өндөртэй зурмаг байх юм бол зураг маань нэлээ ингээд нялцгай байна гэсэн үг. Ер нь их наалтдаг зурмаг ч юм бол ерөөсөө өндөр чиглэгтэй байсан. Тэгэхээр зургамны чиглэлийн талаар бол дараа цөмрө тусдаа хичээл орно л доо. За ингээд зурмгаа гаргаад тавьчлаа. Нөгөө тийш нь харуулчих. За ингээд талаас нь яг иймэрхүү маягаар хэвлээд өгнө гэсэн үг. Тэгэл гадаргуугийн сайхан сунгаад гараараа бол ингээд талаас нь ер нь бол энэ эрхий хуруу чигчийн хуруугаа ашиглана гэсэн үг. Гадаргуу дээр ингээд чирж байгаа юм. Ингээд ширээд чирэх маягаар. Тэгээд ингээд чирэхээр нөгөө гадна тал ингээд улам доогоор ингээд ороод байгааз. Тэгээд хэрөө бүр хитрхи ингээд доогоор нь ороод доошоо гүнзгий явчих юм бол нөгөө гаранд чинь алдчих штэ. Тэгэхээр яг тэр эрмэг дээр нь ингээд тааруулаад сунгаад ан гэсэн. Хэрэг гадаргуу дээр нь бүр маш том цэврүүнүүд үүсэж тах юм бол тэрийг чимхээ ингээ хагалчих болно. За ингээд бид нар энийг бол нэг их зууралдаад авахгүй. Яагаад гэвэл маш сайхан хий үүссэн байгаа. Энд ч одоо бараг 3 цаг хөөлгсөн зөндөө олон хий үүссэн байгаа. Тэгээ тэрийг нь бүгдийг ингээд шахаад гарахгүй тэр хийнүүдийн байгаагаар нь байлгаад энд нь бол маш хөнгөн зөөлөн маягаар энэ зурмагтайгаа ингэж хэвлэнэ гэсэн үг. За ингээд 15 минутын дараа буцаа дээрээ. За 15 минут өнгөрчлөө. За одоо эхнийхээ зурмгийг хэвлэе. За энэ бол гадаргуу нэгээ сайхан сэврээд ингээд гарт наалтахгүй их том цэврийн үнд үүссэн байна. Энийг ингээд чимхэд хагалчих. Я сайхан агаартай. За одоо яах вэ гэхээр маш бага гурил хэрглэж болно, хэрглэхгүй ч байсан болно. Хэрвээ үнэхээр зургамн дээр одоо наалтчих үедээ санаа зовоод байх юм бол яг гурил сайн цацаад өгчих. Тэгээд энийг нөгөө тийш нь харуулад нөгөө сэвэрсэн гадаргуугаа хавтгаа дээр ингээд тавьчихж байгаа. За тэгээ энэ бол дээшээ харсан хэсэг нь болохоор нөгөө доор нь байсан ялцгай хэсэг маань байна. За энийг одоо ингээд талаас нь хөнхөн зөөлхөө ингээд татаад нэг юм 100 хэлбэртэй болгочихно. Одоо яг нэг шууд ингээд захаа хийх гэж байгаа юм шиг ийм хэлбэртэй болгочихно шүү дээ. За талаас нь татлаа. За татж агаад тэгээд 3-ны 1-ийг ингээд нугалчихна гэсэн үг. За авчраад ингээд нуглаад сайхан наачлаа.
нөгөө 3-1-ийг авчираад ингээ наачна гэсэн үг. За ингээд өөрийнхөө хэлбэрийг сайхан бариад байж гин. Хажуу тийш нь эргүүлээд за одоо энийг ингээд сайхан ингээ ороомог шиг орооно. Ингэж ороомог шиг орохдоо жоохон ингээд татаж өгнө гэсэн үг. Татах маягтай тэгээд ингээд чангаар орооно гэсэн үг л дээ нэг гэсэндээ. Тийм сул биш. Жоохон өөрлөгөө татс хийгээд тэнд бол агаар гарж ийн зүгээр ингээд сайхан ороогоод явчихна. За ингээд сайхан ороогоод ийм 100 хэлбэртэй болчлоо. Гадна тал хоёр талын ингээд сайхан чимхээд өгсөн ч болно. За энэ үед яах вэ гэхээр энэ бол маш их хий бол энэ тэндээс л гараад байна. Нилийн идэвхтэй хэлбэртэй байна энэ зураг маань. Хэрвээ энийг 100 хэлбэртэй байлгах юм бол хоёр талын ингээд сайхан чимхээд өгнө. Банатонд тавхаас өмнө. За өнөөдөр бол энэ бол одоо яг өөрийнхөө хэлбэрийг одоо маш сайхан ингээд бариад байж гин. За ингээд нөгөө үзүүр чинь ингээд доороо орцсон байгаа шүү дээ тий. Тэгэхээр тэр үзүүрийг дээш нь харуулад ингэж хийх нэ. Яагаад үзүүрийн дээш нь харуулж хийж байгаа юм бэ? Яагаад гэвэл энэ үзүүр чинь болохоор талхны чинь ёроолно ахгүй юу? Энэ бол талхны чинь дээд хэсэг. Тэгээ хөөлгөх савндаа орохороо талхны чинь тэр дээд хэсэг нь хөөлгөх савныхаа ёроолд нь орох нь шүү дээ. За ингээд энэ бол ингээ сайхан зөөвөн хэлбэртэй ийм талх болох нэ. За би энийгээр одоо яаж дугуй хэлбэртэй хийхийг харуулъя. Хэрвээ дугуй хэлбэртэй талх хийж явах юм бол за яг жоохон гурилтай бас учраас ингээ сайхан сэксэрчлээ гурлаа. За хэрвээ дугуй хэлбэртэй хийж явах юм бол яг тэр одоо зөөвөн хэлбэртэй болсон хэсгээс эхлээд ингээд хоёр талын чирээд дотогш нь оруулаад талаас нь хунаад ингээд зөөвөн хэлбэртэй болгож байгаа юм аа. Яг гадаргуу дээр нэг гурил цэцсэн байгаа учраас ингээ гулгаад байна л да. Түүнээс нэг гурил байхгүй бол ингээ яг дотгошоо сайхан хунагдаад ийм хэлбэртэй байна. За ингээ яг зөөвөн хэлбэртэй болцсон байгаа үед нь яг нэг ганц 2 минут ингээ амраачч болно. Тэр нь яадаг вэ гэхээр нөгөө доор нь ингээ нийлүүлсэн байгаа шүү дээ. Нөгөө наалдаад исэн хэсэг маань хоорондоо сайн нийлээд одоо ингээ сайн наалдаад өгнө гэсэн. Хэрвээ тэгж хүлээмээргүй бол шууд аваад хийцэн ч болно. За төмөр хусуураараа өргөж аваад талхныхаа дээд хэсгийг савныхаа ёроол руу хийчихнэ гэсэн үг. За банатоноо маш сайн гурилдахаа битгий мартаарай. Хэрвээ ингээд дэшээ ингээ харуулаад тавьсан чинь нөгөө дотор талд нь ингээд ангаагаад онгоогоод байх юм бол ингээ сайхан чимхээд өгчөж болно. Тэгээ сайхан нийлүүлээд ингээд нөгөө ангаагаад байгаа хэсгийг хаагаад өгчөж болно. Тэгэхээр бид нар нөгөө сунгаад татцсан учраас цавуулаг маань сайн хүчтэй үүссэн учраас онгоож ангаачихсан ч гэсэн нэг их санаа зовсны хэрэггүй. За ингээд өрөөний температурт хамгийн бага 2-3 цаг хөөлгөнө. Ингээд энэ бол 2 дахь хөөлтөн. За тэгэхээр гадныхаа хүчин зүйлийг бас тооцоороо энэ хөөлтөндөө өрөөний температур ямар байна, хаана тавьж гин гэдгээс ингээд бас шалтгаална шүү дээ. За ингээд би галгар уутанд хийгээд тавьчихна. Сайхан тийм дулаахан газар тавьчих болно. Учиргөөнийг салхи хэсэгээд авахгүй, шууд нарны гэрэл тусаад авахгүй. Та өөрөө ингээд талхаа хөөлөхдөө хаана тавьдیں۔ Би бол зүгээр яг энэ галтгооныхоо тавин дээрээ л тавьчихдаг. Яагтвэл манай галтгоо нэг их шууд нарны гэрэл тусаад байдаггүй. За хоёр дахь зурмгаа хевлээ. Өөр аргаар хевлэх гэж байгаа юм уу? Тийм ээ. Өөр аргаар хевлэх гэж байгаа. Энэ арга би бол маш их дуртай. За эхний хийсэн хэвлэж үзүүлсэн арга нь болохоор зэрэг хамгийн анх талах хийж байгаа хүмүүст бол айгүй аятайхан арга байгаа. Тэгээ сайн ингээд сураад ирэх юм бол энэ аргыг бас хэрэгжилж болно.
За одоо ингээд нөгөө зурмгаа сайхан ингээд тал тийш нь маш зөөлөн аргаар ингээд сунгалаа. Дөрвөлжин одоо 100 хэлбэрт оруулчлаа. Хэрвээ өөрт чинь хангалттай хүлээх цаг байхгүй одоо эхний хэвлэлтийг хийх боломжгүй байх юм шууд хэвлээд сагсандаа хөлгөж болно. За 3-1-ийг нугалчлаа. Тэгээд сунгаад дотор навчраа тавьчлаа. Нөгөөдгийг ингээд давуулаад тавьчлаа. Яг нэг хүүхэд үлгэж байгаа юм шиг. Харин тий хүүхэд үлгэж байгаа юм шиг ингэ чинь. За энэ талыг бол татаад яхад наашаа камера ортолчаараа. За ингэж татчихагаад бүр ингээд авчирч байгаа. За ингээд наалчлаа. Тэнгүүд чинь хоёр талд нэмчих шиг юм байгааз. Тэнгүүд нэгийг татлаа. Нөгөөдгийн дээр нь давууллаа. Татлаа. Нугаллаа. Татлаа, нугаллаа. Ингээд татаад ингээд сунгаад ингээд чимхээ явчихна. За тэнгүүтээ энэ үзүүрийг татлаа. Жохон татна ингээд хурдан татна гэсэн үг. Гэлстаа давуулаад ингээд нугалчихж байгаа. Дахиад харуулъя. За ингээд нуглаад дотн ингээд чимгэж байгаа. Энэ бол өөрийнхөө хэлбэрийг өстэй янзын сайхан барьж байгаа биз. Бүр ингээд дээшгээ ингээд аваагаад их сайхан болчлаа. За энэ бол яг энэ хэлбэрээр бол энэ 100 савнд орчин. Тэгээд энэ сайхан зөөлөн гадаргуун доошогоо хараад хоёр талаас нь сайхан чимхээд өгөх хэрэгтэй. За энийг одоо дугуй савнд хийчи. Та одоо энэ зурмгийг яг ямар хэлбэртэй талах болох гэдэг юм бэ? 100-нд хийх гэдэг юм уу? Дугуйд хийх гэдэг юм уу? Би бол өнөөдөр 2 дугуй хэлбэртэй талах гэдэг юм. Тэгэхээр та яагаад тэгээд юм 100 саваа ингээд гурилтай тавьчихсан. Энийг бол зүгээр би та нарт 100 хэлбэртэйг яаж хийх вэ гэдгийг харуулахын тулд л би энийг ингээд гурилтай та нарт үзүүлсэн. Хэрвээ ийм сав байхгүй бол ийм хөөлөгдөг сав байхгүй бол яах вэ? Төмөр савнд хийлээ гэж бодъё л да талхны. Тэгэхэд яана гэсэн үг үү? За би төмөр сав аваад ирэх үү? За та нарт үзүүлэхийн тулд би энэ төмөр сав аваад ирлээ. За төмөр сав байх юм бол мэдээж хэрэг талхаа хийхин тулд саваа маш сайн тослороо шүршдэг тос байж болно. Өөр одоо ямар л тос вэ? Өөртөө байгаа тосон ашиглаа саваа сайхан тослороо. За яах вэ гэхээр зэрэг энэ нөгөө нэг мүлгэр тал нь дээдэлтэй гарна штэ. Тэгэхээр нөгөө доор нөгөө үзүүр нь доотлолтой орно гэсэн. За тэгээд өргөд ингээд тавьчих болно. Хусуураараа ашиглаад тавьчих болно. Тэгэхээр төмөр савнд бол яг ийм маягаар орно. Тэгээ төмөр савнд орсон талхыг бас зүслэг хийдгий шүү. Төмөр савнд орсноороо зүслэг хийхгүй гэж ойлгож болохгүй. Бас л зүсэх ёстой. За одоо нэгийг гаргаж аваад за энэ бичлэгийг үзүүлэхийн тулд 9 шидийн одоо сав та нарт ингээд үзүүлж гин. За ийм төмөр хусуураа ашиглаад ингэж хийвэлж болно. За яаж яана гэхээр зэрэг ингэж ороод тэгээд гэлс ингээд татаад авчиж байгаа. Яагаад гэвэл хитрхийн нөгөө дутагшгаа орох юм бол нөгөө зөөл нь хилцгаан хэсэг рүү орж штэ. Тэрлүү нь орохгүйгээр л яг тэрүүхэнд нь ингэж тойруулж агаад тэгээд татаад авчихна. Оруулж агаад татаад аав гэсэн. Ингээл дутагшгаа чимхэгдээд ороод байна гэсэн үг гэсэн доо. За банууд дондоо хий. Маш хурдан хөдөлгөөнөөр аваад нөгөө тийш нь харуулаад тавьчих чинь. За энэ бол талхны маань ёроол хэсэг ингээд дээшээ харчаад байж байгаа. За бид нар яагаад гурил дээр нь цацж байгаа юм бэ гэхээр зэрэг талх нь ингээд хөөхөрөө дээшээгээ ингээд хөөгөөд хилээд эхлэхээрээ нөгөө талхныхаа энэ хөөлтийнхаа сав руу ингээд ойртод ирэхээрээ хэрэв гурилд хүрэхгүй бол тэр нь заримдаа ингээд наалтчих гад байдаг. Тэгэхээр би дээр нь ингээд гурилд шүршдэг. Заримдаа болохоор зэрэг гурил ингээд цацчихаар талх нь ингээд хөөхөрөө ингээд тэлэгдээд язраад ирэхээрээ
ингээд нөгөө хуурай гурал маань хоорондоо ингээд салаад ингээд ангаагаад ирэхээр энэ талх маань хөөж гинэ гэж бас нэг шинж тэмдэг болдог. Тэрнийг би анзаараад хөөж байгаа юм байна гэж мэдэж авдаг л та. Тийм учраас гурал цэцдэг. За энийг би гурилын цэцаагүй энэ дээр гурил цацчихъя. За ингээд гялгар утандаа хийчихье. Ингээд өрөөний температурт хөөлгөнө. Хэрвээ надад ийм банатон байхгүй бил би талхаа юунд хөөлөх юм бэ? За хэрэг өөрт чинь ийм модон сакс байхгүй байх юм бол яах вэ гэхээр тэгэхээр зэрэг өөртөө байгаа сав суулгануудаа ашиглаад энэ талхаа хөөлгөх сав хийж болно. Янз бүрийн төмпөн савнууд байгаа ш дайлд болгон те. Тэрийг ашиглаад хэрвээ ийм банатон байхгүй юм чинь би талхаа хөөлгөж чадахгүй, талх хийж чадахгүй нэ гэж бодохгүй, тэгэх шаардлагагүй. Айл болгонд байдаг янз бүрийн төмпөн савыг ашиглаад тэгээд галтгооны алчуураа ашиглаад ингээд бас нэг талхны зурмаг хөөлөгдөг сав хийж болно. Тэхийн тулд алчуураа сайхан ийм хавтгай гадар дээр тавьж агаад гурилаа ингээд бүр сайн цацаад өгч. Бүр маш сайн цацаж өгөх хэрэгтэй. Яагад гэвэл нөгөө талх маань зураг маань ингээд хөөх явцдаа энэ даваатайгаа наалтах гэдэг. Банатон ч бол тэхгүй шүү дээ. Банатон ч өөрөө модоор хийсэн тийм агаараа орох амьсгалах боломжтой учраас наалтах нь гайгүй. Ийм даав хийгээд ийм битүү савнд хийж байгаа учраас энэ бол ийм шаазан савнд хийж гин те. Тэгэхээр шаазан сав ч нь бол яг ингээ амьсгалахгүй. Тийм учраас маш сайн гуралд төрхөж өгөх хэрэгтэй. Цацаж өгөх хэрэгтэй шүү. За яах гэхээр энээсээ гаргачихъя. Тэгээд талхаа өргөж аваад талхныхоо нэгэсэндээ дээд талын даав руугаа харуулаад тэгээд ингээд савндаа явчихж байгаа. Хэрвээ даавгаа эхлээд шууд савндаа хийгээд ингээд гурилаа цацаж болно. Гэхдээ энэ бол миний өөрийн гэсэн арга гэх юм уу нэг өсөндөө ингээд хавтгаалж байгаа гурилаа төрхөж байгаа. Би урд нь бас ингэж хийж үзсэн л дээ. Яг даавгаа савн дотор ичээд гурилаа цацсан чинь зарим нэг газараараа бүр ингээд даавуудаа наалдаад салахгүй байсан. Тэгэхээр энэ арга их зүгээр арга юм байна. За тэгээд нөгөө үлдсэн үзүүрүүдээр нь гурилаа цацсныхаа дээр нь ингээд зурмгаа хүччихнэ. За ийм саунд хийсэн тохиолдолд болохоор заавал гялгар утанд хийхгүй. Ягаад гэвэл энэ чинь алийн хязгааны ийм амьсгалахгүй битүү сав байна штэ. За энэ зураг маань 100-нд хийхэд бэлэн болчлоо. Тэгээд зурмгаа зүсэж үзүүлье. За би юу ч гэсэн талхныхаа хутганы эрийг нэг солиотох юм. Найдвартай шинэ эр хийчих юм бол алиус сайн зүснэ гэж бодоод. Ер нь бол нэг 4 цаг гарan баргал хөөцсөн биш үү. Өнөөдөр бол нэлээд хүүтэн өдөр байлаа. Өрөөний температур нэлээд сэрүүхэн. Тэгэхээр зэрэг ийм хүүтэн үед зураг маань бас их удаан хөөд юм байна гэдгийг бас та нар ойлгож аваарай. За би тэгээд энэ бритгийн ингээд хэрглэж дууссныхаа шууд ингээд нүцгнээр нь хогийн савд хийж чадахгүй. Санаа зовоод байдгийн би өөрөө зүсчих юм уу эсвэл өөр хүмүүс ч бас хогоо гаргаж байгаа зүсчих юм билүү гэдэг. Заавал энэ цаасанд нь ороогоод ингээд хийдгийн зарим хүн болгоор ерөөсөө аахгүй шууд хогийн савд хийждэг. Гэхдээ би бол бас арайч тэгж чаддгүй маа. За тэгээд ямар ч байсан ингээд шинэ ирээ хийчлээ. Өнөөдөр болохоор зэрэг нэлээд сэрэх өдөр байлаа. Бараг 4 цаг гарan байж байгаа хөөлөө. За одоо ингээд ажиглах юм бол дээр нь бид нэр ингээд гурил цацсан шүү дээ. Гэтэл нөгөө гурилж алийн эзэний зурмандаа шингээд сайн харагдахгүй байна. За ямар ч байсан дээшгээ хөөгөөд овоосон байна. Дээрэс нь харж байгаа болохоор сайн харагдахгүй байна. За ямар ч байсан ингээд хөдлөхөөр зэрэг
ингээд цавтайгаа хөдөлж гин, гадаргуу дээр нь хий үссэн байна. За энэ одоо 100-нд ороход бол бэлэн болцсон байна. За энэ талын зурмаг харъя. Энэ бол үнэхээр дээшгээ янзын сайхан хөөцсөн байж штэ. Бүр ингээд тодорхой харагдаж байна те. За ингээд хөдлөхөөр зэрэг ингээд сайхан хөдлөөд байж гин. За одоо би бол 100-аа 450 градус Фаранхайтын градуст бол 45 минут 40 минутын өмнө асаагаад ингээ халаацсан байгаа. Тэгээд 100 маань алин эзэний одоо дохио өгсөн. Тэгээд 100-нтай хийхээс өмнө яаж зүсхийг бол харуулъя. Маш олон янзын аргаар зүслэг хийж болно. Ер нь бол зүслэгний учир шалтгаан юу юм бэ гэхээр зэрэг нөгөө зурмага бид нар чинь ингээ татаа сунгаанд цавуулга ингээд чангалаад цавуулагтайгаа нэлээд ажилласан тийм ээ. Тэнгүүд нөгөө цавуулагч нь одоо талах хөөх явцад үүсэж байгаа нөгөө агааруудыг чинь ингээ сайн бариад байгаа штэ. Гэхдээ 100-нд орохороо тэр агаар уур гарна, талах чинь илүү хөөн тэгэнгүүт хаа нэгэн газараараа бол заавал хагарна. Тэгээд ингээ хамаа намаагүй хагарч яснаас тэрийг ингээ зохион байгуулалттай арай жоохон үзэмжтэй одоо хагарал үүсгэхийн тулд энэ зүслэгийг хийж байгаамаа. За тэгээд хамгийн анх удаа ингээ зүсэж байгаа хүмүүс магадгүй би одоо өчнөө олон цаг энийг хүлээлээ ингээ сайхан хөөссөн юмыг би ингээ зүссэн чинь нөгөө хамаг хийн гараа шилж байгаа талах маань шалчиж юм биш үгээ санаа зовж иж магадгүй. Хэрвээ зурмагтайгаа сайн зурлаа, цавуулгаа сайн өсгөө хүчтэй болгоод татал цунгалтай хийцэн зохиолтод бол зүсгээс айх хэрэггүй. 100-нд ороод сайхан гисэн. Хэрвээ хитрхи хөөлөгдсөн байх юм бол бүр хитрхи хөөлөгдсөн байх юм бол зүсгээр яалтчгүй суудیں۔ Тэрг бол хит хөөлт гэж байгаа шүү. За 100-нд орохороо зурмагтайгаа сайн зууралдаад нөгөө татал цунгалтай хийгээд цавуулгаа үүсгээд ингээд тэр бүх процессоо өөр ингээд гартаа оруулаад авчих юм бол 100-нд орохороо гадна тал нь сайхан шоржгонсон, дотор тал нь сайхан агаартай хийтэй юм зөөлөн талах болно. За ямар ч байсан зүслэгээ хий. За энэ банотоно ингээд доош нь харуулчаад авахтаа хэрвээ жоохон ингээд татагдаад наалтцсан байгаа тохиолдолд одоо нөгөө саваа ингэж хамаагүй сэгсэрч юм уу татаж чангааж орлохгүйгээр одоо төвчээртэй хүлээгээд хүндийн жин нь өөрөө нөгөө газрын татах хүч гэдэг шиг тэрнлүгээ доошогоо ингэж хүндийнхаа жингээр самнаасаа өөрөө салаад унтал нь хүлээгээрээ. Хэрвээ ингэж хүчлэх юм бол магадгүй талхны чи орой хэсэг нь хаа нэгэн газар савныхаа ёроолт ингэж наалдаад үлдчихэж магадгүй. За талх авсны дараа ямар болж байгааг харъя л да. Энэ саунд нь ингээ харах юм бол нөгөө гурилч нь ингээ салцсан байгаад ер нь бол ингээ дахин хэрэглээд ахаар зэрэг нөгөө талхны чиг хуурай гурилч нийлээд юм гадаргуу үсгэдэг юм л да. Энэ хөөдөг сагсанда. Тэгэхээр тэр ингээ дараа талх хийхээр наалтахгүй гэсэн үг. Би тэрийг чинь сайн мэдхгүй энэ одоо ингээ салгаж авах хэрэгтэй баг гээл хумсараа ч юм ингээ тутахаар ингээ салах гал оролдоод байсан. Тэгэх шаардлагагүй. Хэрэг ийм гадаргуу үссэн тохиолдолд маш их чигтэй газар тавих юм бол магадгүй одоо мөөгөнцөр үүсчих болох юм уу тэрэнд анхаарал тавиараа. Бусдаараа бол хаяа ингээд сойзоор ингээд цэвэрлэнэ гэсэн үг. Та тэг хэр олон удаа цэвэрлдэг юм. Би ингээд талхны ингээд хэвийг ингээд харахаар ингээд хэв нь ингээд сайн нөгөө сагсны маань хэв гарч ирэхгүй байх юм бол энэ ингээд гурлаар дүүрсэн байна гэж бодоод тэг сойзоор ингээд цэвэрлждэг. За одоо тэгээд нөгөө шаазан савн дотор хийсэн талхаа хөмрүүлээ. Гэхдээ эн чинь нөгөө шаазан сав учраас санаарай хамаагүй чанга тавьчих хөмөрчихвээ. За тэгээ нөгөө шаазан сав чинь нөгөө алчуураар жиргэлцсэн учраас шууд ингээ саваа өргөд авчна. Тэр нь бол маш сайхан хэсэг нь л дээ. За стор их сайхан хөөрхөн хэлбэрт орцсон байна.
За алчуур болохоор нэг талаас ингээд зөөлөн ингээд татаад авна. Мэдээч хэрэг эн чинь нөгөө шаазан савн дотор орцсон байсан болохоор талхны нөгөө зуурмагны маань чиглэг нь алчуурлага шингээд тэгээд ингээд алчуур маань жоохон чихтэй болцсон байна. Тэгэхээр ингээд жоохон наалдах маягтай байгааз тэгэхээр маш зөөлөн нэг талаас нь ингээд айтаахан салгаад аваарай. За ингээд үнэхээр ингээд бариуд үсэх юм бол нэлээд чихтэй байгаа. Тийм л юм шиг байна те. Би урд нь бас хийжсэн болохоор сайн мэдчихээн. Төрөний нөгөө алчуураа дийлэгдэг тэр арга чиг хэрэглээгүй савн дотор хийсэн. Тэгээд жоохон наалтсан. Тэгэхээр одоо би өнөөдөр шинэ юм сурлаа. За. Одоо цөмөрө талхаа зүсгтээ. Хамгийн их нь зүгээр хамгийн анх удаа зүсэж байгаа тохиолдолд зүгээр өөрийнхөө байдаг чадлаараа л зүсчих. Ерөөсөө санаа зовлтгүй. За нэг тийм жоохон хурдан маягтай хөдөлгөөнөөр ингээд тасалдахгүйгээр зүсхийг бодоорой. За ажгаараа 1 см гарan гэсэн үг. 1 см гарan гүн зүснэ гэсэн үг. Тэгэхээр талхныхаа зүсэж байгаа хутгаа талхныхаа гадаргуутай ингээд бараг л адилхан хэмжээнд барьж агаад зүснэ гэсэн үг. Яг ингээд 90 градус цих ингээд зүсчих юм бол нөгөө олон сайхан цавуулгнууд цастаа хайчих штэ. Тэгэхээр зэрэг жоохон өнцөг 45 градусын өнч ч юм уу ер нь талхтныхаа гадаргуутай ингэж бараг л ойролцоо ингэж зүснэ гэсэн үг. За бас нэгэн зүйлийг хэлээ л да. Та нар ингээд янз бүрийн одоо талх хийж байгаа хүмүүс ингээд маш гоё юм одоо арт work гэж ярддаг тийм ээ, нэг юм гоё урлагийн үзмэр шиг одоо нэг юм янз бүрийн гоё зүслэгнүүд хийцэн байгаа гарсан баг. Тэгэхээр би одоо яг ингэж зүсгэсэн гэж хамаг анхаарлаа төвлөрүүлэхээсээ илүү талхаа яаж хийж сурах уу, талхтайгаа яаж, зурмагтайгаа яаж ажиллах уу, цавуулгаа яаж үүсгэх үү гэд энэ бүхэнтэйгээ зууралдаж ажиллаж байгаа нөгөө талх хийх дадлага эзэмсчих юм бол дараа нь янз бүрийн тийм урлагийн одоо гоё бүтээл хийгээд зүслэг хийж болно шүү дээ. Тэгэхээр эхний ээлжинд бол ерөөсөө зүгээр зурмагтайгаа талхтайгаа ажиллаж энгийн зүслэг хийгээд сураарай. За энэ дээр болохоор би жоохон өөр зүслэг хий. Би бол зөндөө олон талх хийгээ, зөндөө олон зүслэг хийсэн хэрнээсээ л яг ингээд зүсэх болохоор зэрэг яалтчгүй гар маань ингээд удаашраад ирдэг. Яагаад гэдэм бүүмэд. За ингээд ингээд талаас нь зүсье. Ийшээгээ зүсэхдээ би болохоор ингээд утгаа нөгөө тийшээ харуулсныг анзаарч байгаа байх. За ингээд 100-нд ороход бэлэн боллоо. За одоо би ширмэн тоогоогоо авчирчээ. Энийг өшөө нэмж зүсэхгүй юм уу? Зүгээр энийг би яг ингээд туршиж үзээ ямар болохыг харъя. За одоо нэг зүсчихэд ямар болох нь гэдгийг харъя л та. Би наа чи ойртод очих уу? Би ойртод очиж болно шүү дээ 100-нд чинь. Зүгээр би энийг болохоор зэрэг ингээд байрж явж байгаад ингээд талх маань гулсаад унчиж магадгүй. Тийм болохоор зэрэг саваа ойртуулаад авчирсан дээр тавчраад эмчэд хийж гэн. За ингээд цаасаа ингээд хоёр тийш нь сайхан татаад өгөөрэй. Тэгэх юм бол нөгөө цаас чинь доошоо ингээд шалж байгаад ороод байхгүй. Хоёр талаас нь ингээд сайхан татжгаад хурдхан өргөд ингээд авчраад тавчин гэсэн үг. За тэгээ өзөөрөө ингээд сайхан нуглаад ингээд өгчнөө. За тэгээд миний одоо ширмэн сав болохоор нэг нь ингээд нэг тал нь ийм гоё нэмгэн, нөгөө тал нь болохоор жоохон гүнзгий. Тэр нь болохоор надад айтаахан that gives me a room to transfer this here. If it's a big bread, тэр нь болохоор надад нэг айтаахан so if it's a big bread, боломж олгодгийн. Yeah, if it's a small bread, I can put it in. Энэ амар халуун байна. Хэрвээ ийм том талах байх юм бол би энэ нэмгэн хэсгийг ашиглчихдээ. Яг тэгвэл энэ арай том. Жижиг талах байх юм бол энэ гүнзгий савыг ашиглчихдээ. Хэрвээ том талахыг энэ жижиг сав руу хийх юм бол ингээд хоёр талаас нь ингээд шахагтаад ирдэг юм. Амар халуун байна. Бушуухан шиг тавьлж байна нэг. За ингээд 100-ндаа хийчихье. Oh yeah.
don't have these kind of За. So if you don't have a cast iron at home, Надад болохоор ийм ширмэн сав байхгүй. still can Хэрвээ the bread in the ийм oven ширмэн сав байхгүй байх юм бол baking sheet. Like any нойтон хүрээний талах хийх боломжтой. Яаж хийх вэ гэхээр ийм төмөр сав, baking sheet, төмөр тавиур ашиглаад хийж болно. Ийм хавтгай төмөр тавиур байх юм бол bread and then яг л адилхан нөгөө талхаа паргамент цаасан дээр ингээд тавьж байгаа штэ. here. Тэгээд тэрийгээ The baking sheet, энэ make төмөр sure the baking тавиур sheet дээрээ л тавьчихна гэсэн үг. nice Тэгдээ and thick, a little bit энэ good төмөр hot тавиур bread. чинь сайн чанарын When it goes зузаан in oven and hot temperature, одоо it doesn't төмөр lose тавиур its байвал shape. их зүгээр. Яг гэвэл зарим ингээд төмөр тавиурнууд чинь ийм нэмгэн байдаг штэ нөгөө одоо куки гэдэг нөгөө нэг печенийг зориулсан нэмгэн. When it goes in А тэр нь болохоор энэ өндөр температурт оронгуудаа it loses хэлбэрээ алдаад нэг тийшээгээ ингээд дээшээгээ ч юм уу доошоо ингээд хэлбэрээ алдаад ингээд put the bread болцдог штэ. Тэгэнгүүт чинь талхаа хийх гэж байгаа нөгөө гараа түлэх ч юм уу эсвэл trying to тиймэрхүү байдалд орохгүй тул it's going to be slippery. сайн чанарын Make sure it's good. төмөр тавиур хэрэгтэй. Магадгүй тийм нэмгэн төмөр чинь юм гулсамхаа, гулж байгаад ах юм бол Very thick. талах тавих жоохон төвөгтэй байдал үүсчээж магадгүй. Some За энэ бол айгүй сайн чанарын good ones. төмөр тавиурнууд байгаа юм. This is a very good one. Энэ сав ч гэсэн энэ төмөр тавиур ч гэсэн айгүй сайн чанарын. Тэгвэл та өөрөө яагаад энэ төмөр тавиурн дээр талхаа хийдэггүй юм? So Миний хувьд болохоор зэрэг би энэ used to ширмэн тогоондоо их дуртай. Яагаад тэгэхээр ширмэн тогоон дотор бид нар одоо үйлдвэрийн одоо хэмжээний тийм өндөр чанартай мэрэгжлийн төвшөнд одоо талах хийдэг зуухыг where it has the steam. одоо үүсгэж байгаа гэсэн үг нэгсэндээ. cast iron, Энэ ширмэн дотор ч нөгөө талах чинь ингэж дээшээгээ хөөхтөө уур гаргадаг. Тэнгүүтээ нөгөө уур нь тэр дотроо байж байгаа байхгүй тагтай юм чинь. Тэгээ эргэж нөгөө уур нь талах руугаа ордог байхгүй юу? Тэгэхээр нөгөө уур чинь ингээд талах руугаа оронгууд чинь нөгөө талах чинь улам илүү сайн хөөнөө гэсэн үг. Нэгсэндээ ингээд нөгөө мэрэгжлийн зуух чинь ингээд ус шүршээд байдаг ч тий. Яг тэрэн шиг байхгүй юу? Тийм байдлыг ингээд үүсгэж байгаа, орчныг үүсгэж байгаа гэсэн үг нэгсэндээ. Тэгэхээр чинь нөгөө талах чинь уураар гаднаасаа шүршигдэж ийн тэгэнгүүт дээшээ улам сайн хөөж ийн тэнгүү дахиад уур гарж ийн ингээд талах маань улам сайн хөөдөг юм аа. is use Хэрэв төмөр тавиур дээр хийж явах юм бол талхаа төмөр тавиур дээр тавьчаад тэгээд ус шүршин доор нь бас ус хийн. За талах маань одоо 20 минут болчлоо. Оо ёстой янзын гой дээшиг хөөсөн биш үү? Өөхстэй дээшигээ салам хөөсөн байна. Үнэхээр ёстой гайхамшигтай сайхан талхны зурмаг гайхамшигтай сайхан талх болоорой. Янзын голом. За дахиад 20 минут болчлоо. Талх маань одоо гарахад бэлэн болсон байна. put it За тавиур авчирээ. За 100-аа унтраачи. off the oven. Ёстой янзын гой болсон байна штэ. Хартаа тэр цуслаг Scoring we made. ингээд чих шиг болсон байна. Дээшээгээ босон аваасан хэсэг нь болохоор чих гэдэг юм л да. Тэр дээшээгээ цуслаг маань дээшээгээ зүүрэн дээшээгээ шаваагаад Sprung nice. зууханд маш сайн хөөсөн байна. The one that we За нөгөө шаанцсан савн дотор хийсэн талах маань put it in the бас юм гоё олсон байна. Маш сайн хөөсөн байна. beautiful. Янзын гоё. But you can За энийг харж байгаа хажуу талаар нь бол ямар ч гэсэн хагарсан байна. Дээр нь ч гэсэн нэлээд жоохон тийм хагарал үүссэн байна. Магадгүй өшөө сайн цэсэж өгөх ёстой байсан. could have done is Магадгүй үгүй бол жоохон цэслэгээ жоохон гүнзгий хийх so but ёстой байсан байж this is the магадгүй. evidence that Тэгэхээр энэ болохоор зэрэг golden үнэхэрийн сунгаж татах арга маань really helps зуухан дотор ингээд маш сайн хөөлт үүсгэх юм аа гэсэн гэрч байгаа шүү. pair together. За үнэхээр Very light. хөнгөн маш хөнгөн талах болсон байна. Сайхан хийтэй, дотроо агаартай хөндөтэй. Very light. За ийм сайхан талах болж Beautiful bread. стоо гоё талах болсон байна. Баяр хүргэе. Баярлалаа. Ийм гоё талах болсон.
Үнэхээр гоё, үнэртэж байна. Smells just so beautiful. Yeah. Smells beautiful. Сайхан харагдаж байна. Харамсалтай энэ We талхайгаа ran out of time to амсаж чадахгүй энэ бичлэгийг дуусгах нь уучлаарай. За, тэгээд талхаа сайхан хийгээд Becky. сайхан хүртээрээ. sorry about that. Yes.